үүсэн хоёр хүчтэн хоёр талын 16 цэцлүүд анар улсаар төв зөнгөлд хөрөлийнгийн зүлэг ногоон дэвчэн дээр сая дэвэн дэвсээр гарч ирлээ. За чигдрэл одоо багтаа шингэхгүй байсан 512 бөхөөс өнөөдөр ингээд хоёр улхана шалгараад үлдэнэ гэдэг бас л сайхан түүх юм да. За энэ хоёр бөхийн тухайд бол одоо хоёр улаан бас нэг байгуулгын нутгийн буян группийн бөхчүүд юм. За улсын гард баатарч бөхийн барилдааны 3 энд даванд хинтэй аймгийн арсан отхон төгсийг хонгодож дайраад авсан барилдааны гаруулч байна. За улсын гард баатарч 4 энд даванд говьлтай аймгийн арсан бум баярыг мөн сэнжигний барьсан зүүн тулд нонгодоод авсан. За улсын гард баатарч бөхийн барилдааны 5 энд даванд аймгийн урс арсан баян мөнхийг тахимдаж дайраад авсан. За 6-агийн даванд улсын 7-агийн даваны 2 барилдааныг аруулж өгнө. Тахимдаж дайраад улсын ярцах сүх утаар 7-д авсан барилдааныг аруулж байна. За 6-агийн даванд улсын өчин дашийг барилдаж давсан. За 8-ийн даванд барилдсан барилдааныг аруулж өгнө. Ханга аваргыг мордонгууд нь улхаа болгож дайраад авсан. Тахимдлаа. За хүсэж барьж ба тахимдаа дутуудлаа улсын гард баатарч. Хоёр бүхийн барилдаа элэг үсэн жигний барьсан дүрээ давлаа. Сайн хоёр бүхийн тухайд бол хоёр улаан отоо нутгийн гүй буян группийн нэр дээрээс отоо барилддаг юм. Хоёр хүчтэн өнөө жилийн улсын баяр наадмын үзүүр түрүүн шалгарч үлдээд отоо барилдж байна. За нэг наран гайх, нэг нөврэн гайх, хар бүрэн гай аймгийн отоо хоёр хүчтэн өнөө жилийн улсын баяр наадамдаас олон сайжруулаг. За зүүн талд Монгол төлөө. За хоёр бүхийн барилдаан элэг үсэн жигний бэрсэг хаал сэлгээд байна. Ахаа тонгон суулаад дутуудлаа. Сүр тахимдлаа. За төрийн баяр наадмын төрөө бүх Монгол бүхийн өдгийн нутаг Архан аймгаас тодорлоо. За Үзүүр түрүүний хоёр бүхийн барилдаа мөн чих төв бүхэн болж өндөрлөө тоо. Архан аймгийн цэнхэрс мэрия талдар спортын хороо нутгийн буян групп бүхэлдээ бичээний хулсын гар мегурийн баатарч төрийн баяр наадамд 95 дөрүүлж Монгол улсын арсан цолны бусдыг анга төрийнхөн 9 үлд цагаан дугаан дэмин дэвсээр тоорчвэн. За Өрөнгө аймгийн төгөргөсөн Ариат их Монголын өчтөн бүхийн дэвчээ алдар спорт ороо нутгийн буян группийн бүх Монгол улсын ярцаг цэдэн цолмын бэм ботхон 8 даван үзүүрлэж Монгол улсын гард цолны бусдыг ангалаа. Дэвчээ нутгийн буян группийн бүх За төрийн баяр наадмын төрүүлэх бүх гэдэг бол цаанаас алуу сонцгой байт юм байна. Цэдэн садмын бэм ботхон 8 даван үзүүрлэж улсын гард цолын болцлыг хангаж байна. Энэхүү хэв шинэ арслан шинэ гард нэмэгдэж байна. За сайхан ч наадам болж байна. За мөн шуурхай. Хүн жаргалтай боллоо. За зүүн талд нь тахимдаа дарагчаан суулгачихсан. За Монгол улсын гард Мегмрийн баатарчийн барилдааныг аруулж байна. Төрийн баяр наадмын үзүүр түрүүнд барилдсан барилдаан хоёр бүхийн барилдаан бол их түргэн шалмгаа богино хугацаанд боллоо. Сэнжигний версэн сөрж тахимдаж дайраа дарагшан зуулгацсан.